асар болохгүй чимээгүй ханах дээр өвчгүй гэхээр бас л болохгүй эдгээ тахад нэг хүний төлөө сэтгэл гаргаж байна бүхнийг чи ядгаж байвал дэргээ сэтгэл гаргаж байна сая тэгвэл би тэнгэр л хөрн нисэн дээ тэгээд илүү их сэтгэлийг надаас мэдэндээ хэрэг би чим үнэс нээс гээд байх би чим шиг хайр хайр гэж гээд байх ёо